Төслийн санаачлагч Petrovs Group, Улаанбаатар хотын хөгжлийн корпорац хувьцаат компани, төслийг хэрэгжүүлэгч Улаанбаатар нийтийн үйлчилгээ, төслийн хамтрагч UNICEF, төслийн гүйцэтгэгч Sila Group. Манай байгууллага нь Petrovs Group-тэй маш гоё төсөл дээр хамтран ажилласандаа үнэхээр сэтгэл өндөр байгаа. Тэгэхээр тодруулж хэлэх юм бол Petrovs Group маань нийгмийн хариуцлагынхаа хүрээнд сонгон хайрхан дүүргийн дид бүтцээс аслагдсан одоохондоо дид бүтц одоохондоо шийдэгдэг байгаа хүмүүстэй зориулаад яг ингээд халуус, саунд, үсчин тэгээд бас хүүхдийн олон улсын байгууллагын зэрэг нэгтгэсэн тийм ахуй үйлчлэгээний төвийг байгуулж өгсөн. За яг энэ бидний зохисч байгаа энэ хэсэг бол жадахтай ийм хэсэг байсан. За ингээд 2018 19 онд энэ дээр 500 гаруй машинаар энэ жадахыг дүүргээд одоо өнөөдөр бүтээн байгуулалтын ажлуудын нэг хэсэг болж байгаадаа бас маш их талархалтай байна. Манай төсөл маань 2020 онд одоо анх санаа нь гараад судалгаа хийж, газрын судалгаа болоод зах зээлийн судалгаа хийж явсаар байгаа. Бид нар 2026 онд албан ёсоор ингээд хэрэгжүүлээд одоо энэ төслөө бол одоо бүрэн нээхэд бэлэн болсонд маш их баяртай байна. За бидний зүгээс бол энэхүү төслийн маань байршил буюу газрыг бол Petrovs Group бүтэж өгсөн. За энэхүү төсөл газар дээр Petrovs Group маань 100% өөрийн хөрөнгө оруулалт санхүүжилтийг хариуцсан одоо энэхүү төвийг маань бий болгож байна. Манай барилга маань онцлог маань юу вэ гэхээр иш мөчний хэмнэлттэй хаягт удаан агарыг боловсруулах. Иш мөчний хэмнэлтийн хувьд 53% хэмхээр дүүнс гарсан үйлдэлтэй барилга барьж өссөн байж байгаа. Тухайн барилга маань эрчим хүчнээс аслагдсан тухайн барилгад баригдсан мөн эрчим хүчний хэмнэлттэй ангилд оруулахын тулд ямар зураг төслөөс нэг сүүлээд анхны эскизээс нэг сүүлээд бид бүхэн зөвлөд одоо ингээд ашиглалтанд орж байгаа. We're here today for opening the Community and Early Child Development Center together with Petrovs Company and the authorities and UNICEF. And this is a perfect example of the partnership with the private sector, public sector, with the technical support of UNICEF and also investment of UNICEF in the facilities together with the other partners. We're very proud of this approach because investing in children in the early years means investing in the rest of their life. Манай нэгдсэн үндэсний байгууллага хамтран ажиллаж байгаа. Тэгээ хоёр давхартай болохоор хүүхдүүд рүү чиглэсэн олон арга хэмжээнүүд банкны зохион байгуулж хамтран ажиллаж байгаа. Өнөөдөр ч гэсэн олон хүүхдүүд цуглараад хүүхдийн баяр чиг сайхан нийт болж байгаа. За ер нь нийгмийн хариуцлагын хүрээнд ийм гоё ажил хийж чинь тэгээд нээлт нь өнөөдөр болж байна. Би бас дэмжиж ирсэн байна. Тэгээд хамгийн гол нь энэ одоо бүтээн байгуулалт маань байгаль ээлтэй гэдэг нь бас надад бол маш их таалагдж байгаа. Тэгээд энд ирээд хүүхд багчуудтай, залуучуудтай бас цагийг өнгөрөөх гэж байгаа маш их баяртай байна. Жи үг хэлэхэд бити цооч жи хоороод миний доош. Одоо сагсан мөгийн талбай шид бүтээн байгуулалт гэдэг хүүхд багчуудад одоо ирээдүйн хүмүүжил, хөгжил, бие бэлтэр гэдэг маш олон зүйл дээр маш тустай сайхан бүтээн байгуулалт гэж бодож байна. Би ч багадаа бас яг сагсан ийм гудамжны шийднээс яг спортод анх гарч ирсэн. Тийм болохоор хүүхд багчуудад илүү хурдан хөгжих, эндээс мундаг тамирчид гарахад илүү өхөн болсон те тусал дэмжсэн маш сайхан зүйл гэж бодож байна. Манай ян газар болохоор одоо бүх юмыг шийдэж өгсөн, бүр агааржуулалтыг ч гэсэн шийдээд өгчихсөн. Түрээс бодомжийн ер нь бол хүмүүстэй бас ингээд гэр хорооллын хүмүүст илүү их ойртож ирсэн. Илүү гоё үйлчлэгээ нэг газар баригдсан байгаа. Эндээс хамгийн ойрхон байгаа халуун усны дээрээс нь угаалгын газар бол 2-3 км-ийн цаана байна гэж байна. Тийшээ одоо өвлийн оройч юм уу те хүүхдүүд ингээд тийшээ очих үйлчлүүлэхэд бол нэлээд хол замыг бол туулна. Тэр хэмжээгээрээ бол одоо нэлээд асуудлууд бол гардаг. Тэгвэл тэр утгаараа өнөөдөр энд хамгийн гол нь үйлчлэгээнүүдийг ойртуулж өгсөн байна. Яг одоо энэ 7 дугаар хэсэг, 8 дугаар хэсэг, 12, 13 дугаар гудамжны энэ хүүхдүүд болон оршин суугчдад маш хүртээмжтэй ойрхон тийм үйлчлэгээний төв нэгцэнд маш баяртай байна. Ер нь төлхөө хүүхд залуучууд руугаа бас хандсан чээ цуглаад тэмцээн уралдаан зохион байгуулах, нийлээд юм ярьж суух жишээний айгүй гоё тоглог мозон бай саяхан тэгээд ороод үйлчлүүлээд үсгийн охиныхоо үсийг суулаад гараад ирж байна. Тэгээд гэр бүлээрээ саунд нь хадуусанд нь орчхоод угаалганд нь угаалгаа өгчхөөд тэгээ бас гоо сайхан анхаарахад одоо айгүй нэг дор айгүй амар нь өмнө нь бол нэг үсчин рүүгээ яваад нэг угаалга руугаа яваад тэгэл нэг халуус руугаа яваад ийш тийшээ яваад цаг их ордог байсан болоо өнөөдөр энэ төв маань нээлттэй хийснээрээ бид бүхний цагийг хэмжээн дээрээс нь тухтай орчинтай гоё санагдаж
байна.